Асуулт асууя. За, их хурлын дарга, их хурлын эрхэм гишүүдийн энэ өдрийн амар амгалан айлтган мэндчилье. Энэ нэлээд бас адармаатай ийм асуудал. Гэхдээ бас нэг талдаа их тийм тодорхой ч бас зүйл байгаа юм л даа. Сонгогчдын энэ яг сонгох эрхийн тухай энд бол яригдана. За, аливаа иргэний бас сонгох эрхийн тухай асуудал сонгуулийн тухай хуулиар улам боловсронгуй болоод ингээд зохицуулагдаад явж байгаа. Тийм ч байх ёстой гэж байна. Саяны одоо бидний өмнө үндсэн хуулийн дүгнэлттэй холбоотой хоёр одоо заалтын нэг нь бол энэ хүлээгээд авчихъя гэдэг дээр бол яг бүгд санал нийлж байгаа шиг байгаа юм. Тэр нь ялангуяа саяны хэвлэмэл материал тараагтай холбоотой асуудлыг. Тэр нь 41-ийн 9, сая одоо Баярмаа гишүүний хэлсэн тайлбар хийсэн зүйл. А энэ 44 дугаар зүйлийн 44-ийн 6 бол өөрөө бол нэлээн бид бол нарийн ярьж ээж одоо энийг ямар хуулийн одоо төсөл хэлбэрээр, ямар одоо хуулийн зохицуулалт, ямар одоо хуулийн томьёотой орж ирэх гэдэг яримаар юм байгаамаа гэж байгаа юм. Би энэ дээр эхлээд та бүхэн зориуд одоо жишээ нь сануулах үүднээс Монгол улсын үндсэн хуулийн 23-ын 1 2-ыг уншиж өгье. 23-2-д улсын хурлын гишүүний бүрэн эрх нь төрийн сүүлдэндээ тангараг өргөснөөр эхэлж улсын хурлын дараагийн сонгуулиар шинэ сонгогдсон гишүүд тангараг өргөснөөр дуусгах болно гэсэн байна. За, энэ яг ээлжит сонгууль ч бай, ээлжит бус сонгууль ч бай, энэ бол ямар байдлаар тэр хүн эрх нь эхлэх үү гэдгийг бол заасан байна. Улсын хурлын тухай хуулийн 7-гийн 3 дээр гишүүний бүрэн эрхийн хугацаа 4 жил байна гэдэг ингээд заачихсан. Өөрөөр хугацааг нэг тодорхой заасан. Хэрвээ ээлжит сонгууль болсон байх юм бол дараагийн сонгууль хүртэл бол 4 жил энэ хүн эрхтэй байна гэж байгаа юм. Гэхдээ тэр эрх бол аяндаа үүссэн эрх бол биш. Энэ бол тухайн улсын их хурлд олгосон чиг үүрэгтэй уялдсан байдлаар бий болсон эрх үүрэг юм байна. Бүрэн эрх. Тэр бүрэн эрх дотор нь улсын их хурлын тухай хуулийн 8-ын 1-ийн 26 дээр сонгогчдод үйл ажиллагаагаа мэдээлэх гэсэн ийм чиг үүргийг заагаад өгсөн байгаа. Тэгэхээр бид бол сонгуулийн жил эхэлсэн ч гэсэн улсын их хурлын гишүүн бол ажлаа хийж байгаа гэдэг утгаараа уулзалт хурал зохион байгуулах бүрэн эрхтэй гэж үзэж байгаа. Сонгуулийн тухай хууль яагаад энэ 44-ийн 6 хийсэн бэ гэдгийг 2011 оны 11 сарын 29-ний өдрийн төрийн байгууллагын байнгын хорооны хуралдааны тэмдэглэл гэрчлээд байгаа байхгүй юу. Тэр хуралдааны тэмдэглэл дээр яасан гэхлээр зэрэг энэ заалтыг яагаад ингэж та нар тухайлан оруулж ирсэн бэ гэсэн чинь тэндээс ямар хариулт гарсан бэ, ямар тайлбар гарсан бэ гэхлээр зэрэг энэ бол ерөөсөө улсын хурлын гишүүн бол төлөөлөх хэрэгтэй. Иргэдийг одоо сонгогчдыг тэр төлөөлөх эрхээ хэрэгжүүлэх эрхийг бид бол энэ хуулиар зохицуулж одоо өгсөн юм а л гэж. Тэгэхээр энэ бол угаасаа тодорхой одоо шин зохицуулалт юм байгаа. Тэгэхээр энэтэй уялдсан байдлаар үндсэн хуулийн дүгнэлт бол яг энэ зүйл заалт бол бусад одоо сонгуульд нэр дэвших эрхтэй уялдсан байдлаар их тэгш бус байдал үүсгээд байна гэдэг ийм одоо дүгнэлт хийсэн байгаа. За, энийг бид хүлээгээд авчихсан. Нэгэнт хүлээгээд авчихсан бол одоо энийг хэлэлцээл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хүлээгээд авсан ч гэсэн бид бол яг саяны байдлаар томьёолж оруулж ирэх үү эсвэл өөр байдлаар нэмэлт одоо заалт оруулж ирсэн байдлаар энийг томьёолох уу гэдэг ийм бас асуулт гарч ирээд байгаа юм. Энэ дээр манай ажлын хэсэг яаж одоо та бүхэн шийдэл одоо бодсон бэ? Шийдлийг одоо шинэ ярилцсан бэ гэдэг нэг юм нэгдүгээр асуулт байна. Хоёр дахь зүйл, Сандагочор гишүүн сая бол тайлбар хийж байна. Мэдээж хэрэг ажлын хэсэг бол нэлээд нарийн ажилласан байх. Тэр тэргүй бусад иргэдийн уулзалт хийх эрх нь бол нээлттэй байгаа шүү дээ гэж байгаа байхгүй юу? Угаасаа сонгуулийн тухай хуулиар хэрвээ тийм эрх нээлттэй байсан бол яагаад үндсэн хуулийн цэц дээр маргаан гарсан юм? Яагаад үндсэн хуулийн цэц энэ дээр дүгнэлт гаргасан гэдэг асуулт гарч ирээд байна гэж байгаа юм. Тэгэхээр тэр эрх бол яг бидний ойлгосон шиг нээлттэй байгаагүй. Энэ улсын их хурлын гишүүний хувьд бол өөрийнхөө чиг үүргийг хэрэгжүүлэхийн тулд бүрэн эрхээ хэрэгжүүлэхийн тулд олгосон ийм эрхийн хүрээний зохицуулалт байсан учраас энэ дээр маргаан үүсчихсэн юм байгаамаа. Тэгэхээр тэр хоёр дахь зүйлийг та бас бидэнд тайлбарж өгөөч гэж байгаа юм. Үнэхээр тийм нээлттэй зохицуулалт байгаа мó гэдэг. За, Цэндийн Сандагочор гишүүн хариулт өгье. За, Зүлхбар гишүүний асуултанд хариулъя. Үнэхээр 4 жилийн хугацаанд бүрэн эрхийн хугацаанд ажиллах ажлын тайлангаа иргэд сонгогчдод тайлагнах нь үүрэгтэй. Тэр эрхийг чинь хангах үүднээс уулзалт, хурал цуглаан хийх эрхийн нээлттэй болох үүднээс 44-ийн 6-аг хүчингүй болгоогүй. Тэр заалт чинь өөрөө зөвхөн улсын хурлын гишүүн нэр дэвшихээр бол уулзалт, хурал цуглаан хийн, энэ нь одоо сонгуулийн сурталчилгаанд хамаарахгүй гэсэн гэж их хурлын гишүүнд давуу байдлыг олгосон байна гэдэг ийм агуулгаар үндсэн хуулийн цэцийн дүгнэлт гарсан байхгүй юу? Улсын хурлын гишүүн нэр дэвшихээр бол энэ одоо уулзалт, хурал цуглаанд хамаарахгүй. Тийм учраас энэ чинь өөрөө. Нөгөө талаараа их хурлын хууль, засгийн газрын хууль, нэгжийн хуулиараа та бүхэн ард иргэддээ хийсэн ажлын тайлан, төр засгийн бодлого шийдвэрээ танилцуулах эрх нь байгаа учраас хүчингүй болгож болохгүй. Энэ эрхийг эдлүүлэх үүднээс тэр заалтыг өөрчилж аливаа этгээдэд хурал уулзалт цуглаан хийх эрхийг нээлттэй байлгаж өгье, боломжийн байлгаж өгье. Тэр ажлаа тайлагнах гэдэг бол тэр уулзалтын өрөөнд ажлаа танилцуул. Харин хэвлэл материал болохгүй маа гэдэг ийм л агуулгаар. Тийм учраас энэ үндсэн хуулийн цэцийн дүгнэлт чинь бол үндсэндээ агуулга нь улсын их хурлын гишүүн яахаараа уулзалт хийгээд тэр нь сонгуулийн судалгаанд хамаарахгүй байгаад байгаа юм бэ. Бүр ингээ үг өгүүлбэрээр заагаад өгсөн. Тэгээ яхан бусад жирийн иргэд одоо хориотой юм уу? Энэ чинь тэгш байгаа юм уу? Шударга байгаа юм уу? Жигд гараанаас гарч ирж чадж байгаа юм уу гэдэг ийм л агуулга байхгүй. Тийм учраас тэр заалт 44-ийн 6-аг чинь аливаа этгээд гэж өөрчлөөд байгаа нь тэр. Аливаа этгээдээ тэр иргэний нийгмийн байгууллага, төрийн бус байгууллага, төрийн эмчийн компани, удирдлага, за орон нутгийн удирдлага, их хурл, засгийн газрын гишүүд бүгд орно. Тийм учраас бүгд сонгуулийн сурталчилгаатай хамаарахгүй асуудлаа бол ярих нь нээлттэй. Намайг дэмжээрэй, би дэвшиж байгаа шүү л гэж ярихгүй бол одоо ч гэсэн мөрдөгж байгаа хуулиар бүгд нээлттэй байгаа. Энийг хаалттай байсан юмыг нээж өгөөд байгаа асуудал ерөөсөө байхгүй. Энэ нь өөрөө сонгуулийн сурталчилгааны 18 хоногийг 1 сарын 1 болгож татаад байгаа асуудал ерөөсөө байхгүй шүү. Хэн ч гараад очоод аль суманд очоод уулзалт хийх нь нээлттэй. Аль ч гишүүн аль ч тойрог дээр очоод уулзалт хийх нь нээлттэй. Яагаад гэхээр их хурлын сонгуулийнхаа хуулиар, засгийн газрынхаа хуулиар тэр хуулиудын заалт нь үүрэг нь байгаа учраас тэр заалтыг чинь хангах үүднээс хүчингүй болгоогүй бүгдэнд адил тэгш эрхтэйгээр нээж өгөөд байгаа юм. За, Зулфухар гишүүн тодруулж сууя. За баярлалаа. За бид бас нөгөө парламентын жишээ хэлэлцэх нь бол бидний үүрэг учраас яг ингээд хэлэлцээл явах хэрэгтэй юм шиг байна. Яг нэг зүйл дээр их тодорхой ойлголттой баймаар байна. Бид үндсэн хуулийн тэр заалт бай, улсын хурлын одоо тэр зохицуултууд чинь улсын хурлын гишүүн болвол ажлаа хийж байгаа гээд ажлаа хийхийн тулд яаж хийх вэ гэдгийг бол маш тодорхой заагаад өгсөн. Хугацааны хувьд эрхийн хувьд заагаад өгсөн байхгүй. Тэгээ энийг бол сонгуулийн тухай хуулиар бол зохицуулчихсан юм. Тэгэхээр миний хэлээд байгаа юм бол энэ бол яг улсын хурлын өөрийнх нь бүрэн эрхтэй уялдсан байдлаар хийдэг ажилдаа нь уялдсан байдлаар сонгуулийн сурталчилгаа биш байдлаар яаж ажиллах вэ гэдгийг зохицуулсан заалт байхгүй. Тэгээ энэ бол үндсэн хуулийн дүгнэлт гаргахдаа бол энэ чинь үндсэн хууль зөрчлөө гэсэн юм. Тэгэхээр хэрвээ үнэхээр бүгдэд нээлттэй байсан бол үндсэн хуулийн цэцээс ийм дүгнэлт гарахгүй. Ийм маргаан ч үүсэхгүй байсан. А нөгөө нэг зүйл бол бид бол ажлаа хийхийн төлөө энэ зохицуулсан зохицуулалт бол илүү боловсронгуй байгаа учраас энэгээрээ явах нь зөв байх аа л гэсэн энэ дээр саналтай байгаа юм. Гэхдээ яг зохицуулалтыг бид нар үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийн өрөөнд бол зохион. За үг хэллээ..